Дүрслэл мэт үлс, олзлогдсод мэт сувж, дайм мэт салхины үүмэнд, хэлбэр мэт саран, харц мэт хувьсгад, уй гашуун мэт шүн, хагцал мэт зовооход, хөдөөлүүлэх газар мэт ганцаардал, хөлийг минь хучиж, магнааг минь хөгшрөл мэт элбэнэм, толь мэт нам гүмд намайг, инээд мэт ганцаардал, хямрал мэт зовооход, эмээгийн үхэл мэт нулимс, зочид мэт үзэгдэж, анд мэт тайвшруулнам. Өвдөж ядарсан наран уулын завсар руу улаан хархан авс мэт уй хагацалтай голсоход, хөвгүүний цогцос мэт зөөлөн хэрээ харуулсах мэт уйлахад, хэрээ мэт ганцаардал, хүйтэн нулимсыг нүд мэт тоншиж, дарс мэт залгилж, будаа мэт түүнэм. Шууны яс мэт сарны гэрэл, өд мэт бутрахад, шумуул мэт ягаан гүнхийг, хөх ногоон ирвэхээ мэт ганцаардал, хүүхэн мэт эргүүлдэж, мэм мэт зэрэгцэн халуун сэтгэл дотор муурын зулцга мэт ившээлгэн суунам. Түлхүүр мэт жижигхэн танихгүй танил мэт ганцаардал, түргэн нүүх гурвалжин мөлсийн дор торгон бээлээр шаргах тансаг болоод өнчин бөгж мэт үзэгдэж, төрөвчин доторх уруулын будаг мэт өглөөний наран мандахыг болзоон зогсох бүсгүй танил сүрчгт согтуурах бөгж мэт хүлээнэм. Танил бас дөрвөлжин үйлнээс тунгалаг хурын бөмбөлгөн тусал, хүүхдүүд мэт моддын алган дээр буун чихрэн мэт баярлуулахад, янжуурын цаг мэт ганцаардaltaа хамгийн сүүлчийн ялалт мэт борооны зууван тусал, лаа үлээх мэт учирч харанхуй сэтгэлд гэгээ татхад, очих газар минь оршуулгын газартай адил санагдаж, орхиж гарсан газар минь төрсөн гэр шиг минь модогдож, одоо цаг намайг ганцаардал мэт зовооход, миний сэргэн мандал шувуун мэт нисээд явчихлаа. Сэргэн мандлын минь гэрэл намайг гэгүүлээч. Сэргэн мандлын минь аялгуу намайг эзэмдээч. Цөвүүн цаг мэт ганцаардал намайг амраг мэт таалахад, ганцаардал мэт цөвүүн цагийг би үзэх ёстой юм гэж өө. Ганцаардал намайг цэцгийн мандал мэт баясгахгүй юм гэж өө. Дүрслэл мэт үлс, олзлогдсод мэт сувж, дайм мэт салхины үүмэнд, хэлбэр мэт саран, харц мэт хувьсгад, уй гашуун мэт шүн, хагцал мэт зовооход, хөдөөлүүлэх газар мэт ганцаардал, хөлийг минь хучиж, магнааг минь хөгшрөл мэт элбэнэм. Толь мэт нам гүмд намайг инээд мэт ганцаардал, хямрал мэт зовооход, эмээгийн үхэл мэт нулимс, зочид мэт үзэгдэж, анд мэт тайвшруулнам. Инээд шиг хуучин хүний амьдралд нулимс шиг халуун байх, маргааш шиг ойрхон байх, магад ирэх үхэр шиг давтагдахгүй байх. Нулимс шиг хуучин хүний амьдралд мөрөөдөл шиг гэгэн байх, хайргүй хүндээ ч хайр болох, харагдахгүй бурхан, мартагдахгүй гомдолтой, уйлахгүй тэсгээр цайлган байх. Гомдол шиг хуучин хүний амьдралд харагдахгүй бурхан шиг ил байх. Өнөөдрийнх шиг уйтай өдрийг дахиад яасан ч төвчхээргүй тэсрэмтгий байх. Өчигдрийнх шиг, урчигдрийнх шиг утгагүй тарчилгах удаан өдрөөс дахиад яасан ч амьд үлдэхээргүй тэр сүд байх. Инээд шиг хуучин. Нулимс шиг хуучин. Гомдол шиг хуучин. Харагдахгүй бурхан шиг. Хүний амьдралд байхгүй юм шиг нь үргэлж шинэ байх. Байгаа бүгдээс нь мөнхөд өөр байх. Санжаа сүрэнгийн ануудаар амьдрал бол шүүх ажиллагаа. Санжаа сүрэнгийн зориг. Эрх чөлөө бол бодит үйл хэрэг. Үзээгүй, таниагүй, мдээгүйгээ үнний хэмжүүр болгож үнэт зүйлийн уйлан сүүдэрт амьдрагчдад хүртээлгүй. Шүтэн бишрэгчд нь үнэндээ нэмж алсаар буй шүтээнүүчиг хувьгүй хүмүүс хорвоод үгүй. Хийрхэгч, даган дуурайгч, хоосон мөрөөдөгчдийн сүлд болж хийсэн бүтээснийхээ мөн чанараас эсрэг үйлдэлийн зөвтгөл болж зүгээр л хайрлан шатаж явсан мөн чанар нь зүгээр л зүүдэг тэмдэг өмсдөг т-шортны хоосон нилаац болж туг барих өчүүхэн ч бодолгүй явсан хөөх хэсэг туг болгоод оромжныхоо оройд хийсэгчихвээ хөөрхий. Гинтнүүдэд цааз оноохтой агаар нэгэнч урвуу шалтгаанаар гинтийн цуутай үхэл тэдэнд иржээ. Тэд хүлээжээ. Хувь тавилангаа нэр төртөө үүрсэн тэднийг харин худал хуурмаг амьдралынхаа зөвтгөл болгох, хуучин зэрэмдэг эрэл хийлэлдээ ивэс болгох хуучны сонгодог аргыг санамсаргүй сонгоод ухамсартайгаар хэрэгжүүлж яваа шүтэн бишрэгчдэд хандаж ухамсартайгаар үзүүлсэн салаавч минь энэ хідэн мөр.